Сайн уу, Бата, сайн уу, тийм үү? Монгол улсын хүн ам 3 сая 460 мянга хүрсэн байна шүү дээ. Та Монгол улсын хэд иргэн болсон бол үзв. Та Монгол улсын хэд иргэн гэдгийг мэдэхийн тулд 12 12 нэр гэж Google-ээс хайх болно. Тэгээд дээдлээсээ 3 дахь сайт буюу статистикийн мэдээлэл нэгдсэн сан руу орох болно. Танд хэрэгтэй мэдээлэлүүд гарч ирэх болно. Тэгээд зэс дээр дарна. Зэсийнхаа хамгийн доод талд байрлах сонирхолтой статистик гэх бичгэн дээр дараад тэгээд Монгол улсын хэд иргэн бэ гэдгээс гадна мөн хэрэгтэй зөндөө мэдээллүүд бас энэхүү сонирхолтой статистик гэх дээр байдаг. Тэгээд энэ та Монгол улсын хэд иргэн бэ? Ингээд үзцгээе. Ингээд та эхэнд бол регистрийн дугаарыг оруулж, тэгээ мөн эндээ байрлах 6 кодыг оруулна. Тэгээ 6 код нь бол заримдаа бас алдаатай гарах магадлал цөөнгүй гардаг. Ингээд шалгацгаая. Ингээд гарч ирсэн байна. Сонирхолтой статистик. Эрхэм баяр жохлон, та хүн ам өрхийн мэдээллийн санд 2023 оны 8 дугаар сарын 25-ны өдрийн байдлаар надтай ижил нэртэй 2984 иргэн, надтай ижил насны 67736 иргэн байгаагийн 34,487 эрэгтэй, 33,249 эмэгтэй. Тэгээд минь надтай ижил насны түвшний боловсралтай 51,827 иргэн байна. Тэгээд танд аз жаргал хүсье гэсэн байна. Тэгээ мөн батламж өгдөг. Мөсийнхаа үгтэй баяр жохлон Монгол улсын хүн ам 2 сая 696,566 дахь иргэн болсныг үүгээр гэрчлэв гэж ингээд орж байна. Өнөөдрийн хэмжлэгээрээ та бүхэн те Монгол улсын хэд иргэн бэ гэдгийг эрхэн мэдгүй гэх бичлэг хийж дуслаа. Ингээд дараагийн бичлэгүүдээр уулзцгаая.